Hi guys. За, бид хоёрын шинэ бичлэгэн дээр тавтай морил. Бука байна. Бука байна. За, яа байна. Бид хоёрын бичлэгэн дээр аймар бичлэг хийж байгаа. Тэр нь болохоор Truth or drink. Truth or drink, асуу эсвэл уу гэсэн тоглоом байгаа. Тэр нь бол аймар бичлэг үзээд бол аймар асуултнууд байсан. Яа. Бид хоёр уг нь бие биендээ 10 асуулт ингээд юу асуусан байсан байхгүй юу? Тэгсэн чинь юу сүүлдээ ингээд зүгээр хариуланг нь бичээд хариуланг нь тэгээ зүгээр ингэж сугалаа авъя гээд. Тэгэхээр миний асуулт бас над дээр ирж болно. Тэгээ Заяа асуулт бас өөр дээр. Тиймээс бүр аймар аймар зэвүүн зэвүүн асуултнууд байгаа. Яагаад гэвэл би бүр өөрийнхөө асуултаасаа бүр айгаад би ч гэсэн аймар зэвүүн асуулт асуухгүй бол яагаад гэвэл энэ чинь Q&A бол биш. Аймар хүнд хүнд асуултнууд байгаа. Тэгээд бид хоёр одоо архи ууна шотлно гэсэн үг. Тийм болохоор бид хоёр шотломооргүй л байна тий. Аль болох шотлохгүй, тэгээ хариулахыг бодно. Тэгээ үнэхээр хариулмааргүй бол тэгээ зүгээр шот хийнэ. Гэхдээ аймар хүнд хүнд асуултнууд байгаа яана. За, let's go. Let's go. За, хий эхлэх үү? За, чи эхэл. Oh my God. Threesome хийвэл хоёр хоёр эрэгтэй юу, нэг эрэгтэй нэг эмэгтэй юу гэнэ? Чи л хариулна. Threesome. Хэцүү. Би зүгээр Нэг эрэгтэй нэг эмэгтэй. Гэхдээ ингээ миний найз залуу бол жоохон эвгүй л дээ. Аха. Найз залуу чинь биш бол найз залуу биш бол maybe хоёр эрэгтэй. Okay. Interesting. Найз залуу бол ингээ найз залуу бол хоёр эрэгтэй, найз залуу биш бол хоёр эмэгтэй. What is the worst date you have ever had and with who? Oh my God. Yes. Ah. Хэн За, хамгийн одоо муухай date чинь хамгийн муухай date чинь юу байсан бэ? Бас хэнтэй гэнэ. А би мэд саначихлаа. Би угаасаа амьдралдаа нэг л удаа онлайнаар date энд явж үзчихсэн. Чи энийг мэднэ шүү дээ угаасаа тий. Онлайнаар date энд явж үзсэн нэг л удаа. Тэгэхэд нэг Ази залуу байсан байхгүй юу? Бид хоёр зүгээр чаталдаг гэсэн. Тэгээд аймар ойрхон амьдардаг. Тэгээд л нэг удаа нэг орой за уулзъя гээд очсон. Тэгсэн чинь би хятад гэдгийг мэдчихсэн. Гэхдээ энд төрсөн, Европт төрсөн, Амстердамд төрж өссөн гэснээ ирэнгүүтээ аймар ингээд хятад акценттай яриад байсан. Ингээ ла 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 гэл ер нь л тэгэл би яриаг нь сайн юу лээ? Аа, нэрийг нь болохоор уншихад ингээд Erwin гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэрийг болохоор Alvin гэж хэлнэ. Тэгэл би ер нь бол би зүгээр нэг Фанта уусал Ice tea уучаал за би хариё гэж би хариё гэд тэгээд дараа нь хариу бичээгүй над руу юм бичээд тэр бол хамгийн муухай date байлаа. Okay. Next question. Бугад. Хоёул гайгүй эхэлж шүү. Би бол гайгүй ёо. Yes. Who do you hate/dislike the most right now? Oh, okay. Хэнийг одоо одоогийн байдлаар Яг одоо дургүй вэ эсвэл би дургүй. Би бол чиний хариултыг мэдж байгаа. Чи хэлэх үү? Гэхдээ би нэг аймар дургүй ч биш. Тэгээ би л хүн нэг аймар тэгж дурлаа. Тэггүй байгаад байдаг угаасаа хүмүүс их хэрэлддэг. Гэхдээ одоогийн байдлаар Сүүлд явсан болсон болохоор би л мэдж байгаа болохоор би өөр нэг хүнтэй нэг их магадлал болохоор оо юм. Oh my God. Хамгийн инээдтэй манайхаа одоо 2 цаг 30 минут. 2 цаг 30 минутанд уулна ингэж ямаргүй л. За За юу. Дэлхийн шууд дуусдаг юм байж. Oh my God, ажиллаа. When was the last time you had first time you had sex? Энийг бол би хариулт ер нь бол унаа. Ер нь бол унаа гэнэ. Оо. Харгуул. Яа. Аа. Үу, дахиад. Уучлаарай. Яалт ч үгүй уух зүтсэн. Йоо. Тэг хүмүүс бол хамаагүй хариулаад хариулах явах л та. Би л Юм өөр асуултнууд юм өөр тэр. From all your exes, who would you go back to гэнэ? Өө, ямар ex-тэйгээ буцаад нийлэх вэ гэнэ. За. За яг амархан л даа гэж. Би нэг жилийн өмнө нэг эрэгтэй хүнтэй хүрчихсэн. Эрэгтэй хүнтэй юу? Тэгээд тэрнтэйгээ л буцаа нийлвэл нийлэх байх. Би уус хоёр л ex тэгээд. Сүүлийнх ex. Сүүлийнх ex тэгээ. Амар амар нөөц чи энийг үзэхгүй шүү дээ угаасаа. Харин тийм солонгос хүмүүс юм. Oh my god. Минийх чинийх согтуу байхдаа хамгийн crazy хийж байсан зүйл гэнэ. За. За хайцсахчаарай. Ер нь үгүй. Би ер нь бол амьдралдаа нэг л удаа аймар согтож үзсэн. Энийг хэлэхгүй байх. За хэлчихье хэлчих. Тэгээ бүгдээрээ согтдог үсттэй. Тэгээ амьдралдаа би нэг л удаа аймар согтож үзсэн. Тэр нь бол сүүлд бас чамтай байсан. Би согтоосон. Үгүй. Тэгэл нэг л удаа би ингээд аймар ядарсан явж байгаад аймар согтоод бөөлжсөн байт юм аа. Нээрээ тэр бол аймар надад бол би хэзээ ч бөөлжлөө согтдоггүй те. Тэгээ тэр өдөр би ингээд бөөлжөө заяа ёо. Орноосоо босоод бөөлжж мөөлжсөн. Тэр бол хамгийн crazy. Одоохондоо бол хамгийн одоохондоо ч гэж. Тэр нь бол ер нь миний хамгийн хийж байсан. Зүгээр ингээд согтуудаа ингээд хүмүүс чинь ингээд аймар ингээд гэнэт гэнэт ингээд юм хийгээл ингээд аймар crazy байдаг шүү дээ. Тийм хийж байгаагүй. Би тийм хийж байгаагүй шүү дээ. Ер нь согтуудаа би согтуудаа би дандаа л ер нь найзуудтайгаа анзаараад л за энэ туслая энэ туслая гээл бөөлжсөний цэвэрлээл явж байдаг. Тэгээ тэр өдөр би өөрөө бөөлжсөн байт юм аа. Тэгээд би бүр ингээд босчоод бүр ингээд гайхсан шүү дээ. Би юу гэл. Тэр яг бүр санахгүй. Тэр нь бол хамгийн аймар байсан. За. Next question. Sorry. Чи ямар азгүй юм бэ? Ямар азгүй юм бэ? Өөр асуулт. What is the most illegal thing you have ever done? За хамгийн өөрийнхөө хийсэн хамгийн одоо хууль бус зүйл гэнэ. Юу юм бэ найз минь? Би бол зөндөө хэлнэ. Аа. Би бол Юу бол? За. Би drugs хэрэглэжсэн. Drugs hard хэрэглэжсэн гэсэн. Окей, окей. Өөр чинь Хулгай хийж байгаагүй юу? Явж байгаа бах за дэлгүүрээс нэг хулгайлж. Тэгээд коронавир баяр тэмдэглэжсэн. Коронагийн үеэр бид хоёр төрсөн өдрөө тэмдэглэжсэн хамтдаа. Тэгээд тэрэнд бас нэг 25 хүмүүс ирсэн. Аймар уул нь бол аймар хууль бус зүйл байсан. Гэхдээ баригдаж яагаагүй гоё. Азтайс. Oh my god. Хэдэн хүнтэй унтж байсан бэ гэнэ? Эм нэг. Эрэгтэй хүнтэй. Үгүй эмэгтэй. Уучлаад нэг л хүнтэй. Хоёр. Oh my god. Аа, хэдэн ex-тэй вэ гэнэ? Хэдэн ex-тэй вэ? Дөнгөж сая бараг хариултыг би дөнгөж сая хариулж. Азтай ш. Нэг яг та нэг удаа чи ийм асуулт ав та. Crazy. Нөгөө шууд чи над мэдрэгч шүү ёо. Нөгөө шууд мэдрээд шууд нөгөө асуултанд хамаагүй хариулаад хариулаад. Аймар зэрэг болсон тий. Би өөр юм хэлэх үү аа. Яа. Дахиад над дээр яг адилхан асуулт ирлээ. Хоёулаа энэ асуултыг бодсон. Согтуудаа хийсэн хамгийн тэнэг зүйл. Надад өөр юм байгаа илүү. Тэрнээс чи тэнэг зүйл. Тэнэг зүйл. За. Аа за саначлаа. Ex рүүгээ залгаж жоохон уураа гаргаж ирсэн. Антверпен чиний төрсөн өдрөөр бид нар гадаа зогсож ирсэн. Тэгэл бөөнөр юм юм хийгээл чиний төрсөн өдрөөр тэгэл ийш тийш юм юм яриад л би ганцаараа зогсож байгаад яг ex-ээсээ салцсан байсан. Тэгээд дургүй хүрээд залгаад юм хэлчихгээд тэгсэн чинь утсаа аваагүй. Тэгэхээр би voice mail дээр байсан. Чи ингэсэн тэгсэн гэл аймар уураа гаргаж ирсэн. Тэнэг л байсан юм байна да. За. Секс хийж байсан хамгийн сонин газар юм. Би чинийхийг мэдж байгаа хаа. Oh my god. Тэгэхээр би энийхээ бол мэднэ. Гэтэ энэ бол яг бичлэгэн дээр хэлэх үү? Уух уу гэдэг нь. Би чинийхийг мэднэ. Дэлхийн их нүртэй нэрээ аав ээж нар битгий үзээрэй гэж хэлэхээр Би ингээ аав ээжигээ бодог юм. Гэж би бодоод. Би зүгээр уулаа. Би мөр муухайлч даваад. За. Хүмүүс Хэдэн хүмүүстэй үнсэлцэж байсан бэ гэнэ? Чи мэдэн шүү дээ. Мэдэн шүү дээ. Бид нар хоёр нэг сүүлд утсаар ярьж байхдаа Чи тоглоомоор би бас хэлсэн байхгүй юу? Би kiss list-тэй шүү дээ. Тэгэл kiss list энэ тэр хийгээд. Тэгээд хэд за тийч би хараад заяа. Би яг нэг тоглоомоор зөв бүгдийг ингээд kiss list гээд хадгалсан байгаа. 17 юм байна. Хэлмээргүй ёстой уумааргүй байна. Чадчих ч гэж. Ёстой уумааргүй байна. 17. Secretly hacked or read your partner's messages гэнэ. Найз партнерынхаа мессежүүдийг нууцаар уншиж ирсэн үү гэнэ. Уншчихсан. Уншчихсан. Баярлалаа. Манай асуултууд аймар хурдан дуусчих шүү дээ. Хоёулаа гайгүй хурдан явж байна. Гэтэ бас энийгээ дуусчаад нэг Instagram-аар ирсэн асуулт хоёулаа хариулах тиймэрхүү асуулт байгаа. What is your sex fantasy гэнэ? Sexy human fantasy гэвэл За биз. Ээж угаасаа үзэн та чихээ таглаа гэх. Яах вэ? Хэлэхгүй байх уу? Хэлчихье гэж гэж. зүгээр fantasy шүү дээ. За. Би нуухгүй гэж хичээл юм л. Оо ёо. За гэтээ би яг сайн олоогүй байгаа яг аль нь юм бол яг зүгээр юм зүгээр. Ер нь бол би энийг удаа үзэхийг ч юм уу. хийж үзье гэвэл одоо дөрвөн мөчөө хөллүүлээд гэдэг байхгүй юу? Гал гал ёо. Гар хөлөө Боо. боолгуулад хүссэн зүйлээ хийлгүүлэх ч юм уу. Тэр хүн дээр хийсэн чи яах. Тэр хүн чам дээр яг Тэр хүн над дээр ч болно, би тэр хүн дээр ч болно. Тэр хүнийгээ бас боож байгаа даа. Магадгүй. Нэг тиймэрхүү л фэнтези та. Nice. Оо чи хаалж эхэлж Чи хоёрыг уц дээр. байна. За яриад. Яасан юм. Баска, Баска. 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 Төвшөө 3-ыг fuck, marry or kill гэнэ. Хэнтэй нь унтах вэ? Хэнтэй нь суух вэ? Хэнийг нь алах вэ? Баска, Гана, Төвшөө. Хариулах уу чи? Хариулна. Оо. За. Би хариулж чадахгүй байхаа. Хэцүү байна. Тэр гурав үзэх болохоос. За. Think. Баскаг fuck. Үү, Баскатай энэ. Би одоо орчлоо яа би. Ганаг marry. Тэгээд Төвшөө kill. Төвшөөг алах юм уу? Sorry, Төвшөө алах шүү. Сүүлд юунаас болоод уйлсан бэ гэнэ? Оо. Оо, энэ л гайгүй асуулт юм бас. Би яг сүүлд юунаас болоод Би нэг барь барь уух. Окей, шууд. Оо, уртаа ногч шүү. Энэ өөр хүний тухай болохоор хэлж болох юм бол доо. Сүүлд ингээ манай сургууль дээр бол аймар хэцүү ингээд одоо хичээл ордог. Тэр нь болохоор аймар ингээд хүний одоо чи яг юутай тулгарч байгаа вэ гэдэг нэг тийм хэцүү хичээл ордог байхгүй. Тэрнийхээ тухай аймар ярилцдаг. Тэгээд тэр хичээл дээр манай ангийн нэг банди аймар депрессив, тэгээ сэтгэл гутралтай. Тэгээд тэрийг аймар нээгээд, тэгээд ер нь ангийн бүх хүүхдүүд одоо манай ангийн нэг охиных нь одоо ээж нь одоо өнөө маргаашгүй болсон гээл тиймэрхүү аймар юмнууд бие биентэйгээ нээгээл ярьдаг. Ер нь манай анги жүжигийн анги, урлагийн анги жоохон тиймэрхүү тал дээр бас аймар нээлттэй байдаг. Тэгэл бүгднгийн тэднэрийг бүгднгийн сонсоол бас өөр өөрсдийнхөө сториг хэлнэ гээл. Тэр хичээл дээр бол ангиараа л бүгдээр яг ингээл хүүхч ингээ уйлахгүй. Гэтэ бас тэгэл хэцүү юм аа л хэцүү юм аа л гэж явсан. Тийм юм байна. Тэр нь хэзээ байсан? Хэзээ байлаа. Нэг 7 хоногийн өмнө юм уу? Oh my God. Хамгийн дуртай position. Сексийн хамгийн дуртай байрлал юм гэнэ. Ямар юм. Аа. Ингээ эмэгтэй ингээ хэвтээд тэг эрэгтэй дээрээ тэг ингээ хоёр хөл нь ингээ мөрөн дээр нь. Нэрийг нь юу гэдэг? Okay. Тиймэрхүү. Interesting. Яа. What is the biggest lie you have ever told? Гэж байна. Юу нь хамгийн том худлаа ярьсан зүйл? Вау. Би муудаа ярьж байсан л. Гэтэ бас тэгэл дараа нь би хэлчихдэг шүү дээ. Нээрээ тэгэж худлаа ярьсан шүү дээ. Хамгийн том худлаа. Аа. Oh my God, би бодож Худлаа ярьсан. Сүүлд нөгөө нэг би тэд Лилд уулзсан шүү дээ. За. Тэгэхэд би ээжд яг Лил явлаа гэж яг хэлээгүй. Би ээж Лил явлаа гэж яг хэлээгүй. Зүгээр ээж зүгээр хайж байгаа найз руугаа явлаа л гээд нэг жоохон тэгээ дахиад Франц явна гэхээр ээж жоохон уурлах байх гэж бодоод ээжд яг намайг байгаагүй сүүлд үү? Аха, сүүлд. Тэгэхэд би яг зүгээр л нэг найзтайгаа уулзъя л гэж хэлчихээд бүр Лилд явж исэн. Францд Бельгийн хиллэг даваад. Тэгээд гэтээ ээж мэдчихэл байгаа л даа. Худлаа ярьсан гэдгийг. Тэгэж худлаа ярьж исэн юм байна. Экс яаж хаяж байсан бэ гэнэ? Ooh, interesting. Тэг би хоёр экстэй хоёуланд нь хаячихсан. Нэг нь жоохон нэг дээр нь эхлээ хаяж байгаа буцаа нэг л тэгээ би дараа нь хаячихсан. Чи хаяхгүй би хаяна гэдэг. Тэгэхэд манай экс Монгол байсан. Стажаар Дадлагын ажлаар Монголд байсан. Монголд байсан. Тэгээд бид хоёрын харилцаа аймар муу байсан. Тэгээд би тэгээд зүгээр өглөө сэрэхэд нь аймар мессеж үлдээгээд зүгээр байл зүгээр байлаа. Цар онлайнаар салж исэн юм байж тээ. Мессежээр салжсан. Okay. За миний хамгийн сүүлийн асуулт байгаа. Аймар асуултнууд чинь. Йой. Анхны үнсэлт хэдэн настай байсан бэ гэнэ. Тэгэхээр яг мө гэсэн үг биш те. Зүгээр жинхэнэ үнсэлт. Тэг жинхэнэ үнсэлт хайр аа. Хайрын үнсэлт. Юм уу нэг French kiss. Хэдэн настай байсан юм бэ? Анх надад таалагдаагүй л гэж санаж байна. Би яг 11-тэйдээ би найз залуутай болж исэн. Тэгээ тэрнтэйгээ бараг 4 жил үерхчихсэн. Гэтэ яг бид хоёр ингээд 11-тэйдээ үерхэж байхдаа ингээд тэгэж үнсэлцсэн ч гэж бодож байгаагүй. Тэгэл дараа нь кино минь үзэж байгаа л яг 13 таадаа илүү аймар тэгэж үнсэлчээд сурсан. Тэгээ ямар байсан? Ямар байсан гэж эхэндээ бол таалагдаагүй, зүгээр л одоо аа хүмүүс ингэдэг юм байна гэж бид хоёр ч гэсэн хэл мэлээ оруулаад. Гэтэ бас 2 жил үерхчихсэн болохоор тийм awkward ч байгаагүй. Тэгэл тэрнээсээ хойш бас хүмүүс бас ингэдэг юм байна л гэж бодчихсон. Okay. 13. Nice. Тэгээ өөр асуулт байгаа. Ямар ч бид хоёрын ингээд 20 асуулт ингээд. Хоёрын 20 асуулт дуусчлаа. Тэгээд юун дээр Instagram дээр асуулт ирсэн байгаа. YouTube найзуудын story дээр тавьсан. Би өөрийнхөө сайн найзууд дээр тавьсан. Чи бас сайн найзууд дээр тавьсан. Би ингээд цагийн өмнө асуулт өмнөх дээр нэг асуулт юу вэ? За, strip club тэ strip club руу явж исэн үү гэсэн асуулт ирсэн байгаа. Бид хоёулаа явж исэн. Хамтдаа нэг удаа би нэг 17 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэж байгаа байхгүй юу? Бид нар Антверпенд ирсэн байсан. Тийм, би бүгдээрээ манайд ирсэн. Бид нэг хэдүүлээ лээ. Бараг нэг 20 20 20 20 хэдүүлээсэн. Бид нар манайд ирсэн. Тэгээд уг нь шоуд гэчихсэн байхгүй юу? Клуб орохгүй гэсэн чинь 5 дахь өдөр дээр ингээд яаж 5 дахь өдөр ямар ч клуб Үгүй онгоогүй шүү дээ. Бид нарыг олуулаа ингээд нэг нь оруулаагүй шүү дээ. Үгүй онгоо гэсэн байхгүй юу? Аль нь орлоогүй? Нэг нь аймар олуулаа гээд тэгээд бид нар бас такси даал нөгөө тийш явж байсан шүү дээ. Тэр чинь 18 өдөр явж дээ. Аа. 17 өдөр яг клуб байхгүйсэн. Тэгээд би зүгээр ингээд интернет сайж аваад за иймэрхүү нэг жижигхэн клуб байна гээл Бөөнөрөө яваад очсон. Бөөнөрөө орсон чинь strip club тийм эмэгтэй хүмүүс ингээд бүжиглж Эмэгтэй хүмүүс левч мөвч тайлж шидэл. Гэтэ тэнд тайлсан. Аа аймар тайлцсан баг хагас нүцгэн л хүмүүс бүжиглээл. Гэтэ бид тийм удаа үлдээгүй тэгэл ороод гайхаал тэгэл за өөр юм онгорхой биш ээ гэж бодож байгаа л. Жоохон бас хэрүүл мэрүүл болоо. Гадаа хэрүүл мэрүүл болол тэгэл ер нь гарсан. Би бинтэйгээ хэрэлдээ тэгээд. За гэл ярьсан. Гэхдээ 17 шүү дээ, тэгэж өнгөрүүлсэн байна. За, энийг бол би хариулсан. What's your wildest fantasy гэв. Чиний fantasy чи юу вэ? Одоо хийж байгаагүй наа. Хийж байсан ч юм уу? Гоё ингээд юм гоё цэнхэр ингээд устай байгаа. Ундаа уух гэсэн. Шот уух гэх. Зөв гоё ингээд завин дээр ч юм уу. Гоё гоё ингээд тайван усан дээр гоё цэвэр цэнхэр. Хэн ч байхгүй. Хэн ч байхгүй завин дээрээ. Гоё тийм цагаан. Үү, нэг 365 days дээр гардаг шиг. Үү. Okay, nice. Би биендээ худлаа ярьж байсан үү? So what? Би биендээ худлаа ярьж байсан үү? Юуны талаар? Оо. Хэрэлдээд байхгүй юу? За. Бид хоёр хэзээ ч хэрэлдэж байгаагүй дээр. Тийм байлгая. Тэгээд за би чамд яаж худлаа ярьсан бэ? Би ч нэг санахгүй. Би нэг нь бол санаж байна. Гэхдээ тэрийг бол бичлэгэн дээр бол ёстой хийж болохгүй шүү дээ. Аа. Би бол мэдэхгүй байна. I don't know. Аа. За яаж худлаа ярьсан. Чи надад нэг хэн ч битгий хэлээрэй гэсэн юм байна уу? Хэн ч битгий хэлээрэй гэсэн юм. Тэр магадгүй намнууд хэлсэн байж магадгүй. <laughs> Тийм л юм байгаа. Нэр Заяагийн хэн ч битгий хэлээрэй гэсэн тэр юм би намнаад хэлсэн ч юм уу. Тэгвэл өөр би бол юу ч мэдэхгүй юм байна. Дандаа л Заяад бол дандаа л үнэнийг хэлдэг. Үнэнийг гэж бид хоёр бүх юмаа ярилцдаг. Бүх юмаа л ингээд хамаагүй намайг ярилцдаг болохоор тэгээд нуух ч юм байхгүй. Харин. За өөр. За Ануужингаас чиний бодож байсан хамгийн nasty бодол. Nasty бодол чинь fantasy жоохон төстэй биш үү? Тийм харин тий. Гэхдээ яг Гэхдээ fantasy чинь бараг nasty юм уу? Миний fantasy нэг ямар nasty биш шүү дээ. Тийм, минийх ч гэсэн тийм nasty биш болохоор өөр nasty бодол байна уу? Ингээд би бодож байгаагүй, гэхдээ зүгээр одоо бодъё гэвэл хичээгээд бодъё гэвэл хичээгээд нэг бодчихлоо. Тэр болохоор зүгээр ингээд одоо ингээд секс хийж байхдаа ингээд секс toy-тэй ч юм уу хажуугаар сексийн тоглоомтой юу? Тийм. Крем бодож байсан чи. Тэр чинь nasty. Lube. Үгүй, крем whipping cream. Whipping cream дээр. Yeah. Imagine that's not that nasty. За, Бока бол nasty биш гэж байна. Гоё амттай. За, би бол тийм nasty юм боддоггүй хүн аа. Бодож байсан хамгийн nasty бодол гэхээр чинь. Яг тэгэл чиний fantasy бол тэгэл fantasy. А би нэг удаа тэр яг nasty биш nasty биш тийм ер нь. Би нэг удаа бас миний сайн найз гадаад нэг охин байдаг. Тэрнтэй бас тэрний найз залуутай хийх нэг зүүдэлсэн шүү дээ. Надад бол аймар nasty байсан. Би тэр охинтой энэ бүр би өглөө нь босоод би залгасан байхгүй яана би за ийм заваан зүүдэлсэн. Гэхдээ хамгийн заваан нь би тэрийг бас найз залууг нь ингээд зүүдэндээ нүцгэнээр нь хартаж байгаа байхгүй юу. Тэгэл надад бол аймар заваан байсан шин. Би бол найзтайгаа тэгж тгий гэж ёстой боддоггүй. Тийм болохоор Яг гоо зүүдэлсэн болохоор тэгээд you can't тиймтэй баг байхгүй юм. Тийм заас нэг иймэрхүү асуулт байлаа. За. Та нарт өөр бидний асуугаагүй асуултууд байвал бас асууж болно шүү. Бид нар тэгээд хангалттай асуултууд ирэх юм бол бас өөр нэг бичлэг хийж болно. Тэгээд арай өөр юм хий. Одоо заавал шууд биш. Та нар бас өөр санаа байвал хэлээрэй. Миний бодлоор л хоёлаа 20 асуултнаас чи хоёрыг гурвыг уусан. Би хоёрыг уусан. Гайгүй нээлттэй хүмүүс байна. Гайгүй нээлттэй хүмүүс байна. За бичлэг үзсэнд баярлалаа. Чи ер нь 3 шотоо мэдэрч гин үү? Жоохон мэдэрч. Би ч ингээд нэг инээгээл нэг аймар инээгээл байдаг да мэйлэх болоод. За, бичлэгийг үзсэнд баярлалаа. Таалагдсан бол лайк дараарай. Сонирхолтой байсан гэж бодож байна. Өөр өөр галзуу асуулт байвал доор бичээрэй. Магадгүй хоёр эрэгтэй ч хийж магадгүй тий нөгөө бас зарим нь хийж Тэгээ асуултууд ихэвчлэн асуугаарай за юу. Тэгвэл зарим хүмүүс бас ингээ асуугаас жоохон санаа зовж юм уу. Тийм хүмүүс л тэгэл зүгээр тоглоом л юм ч тэгэл. Тэгээд гоё гоё асуулт ирсэн байсан бас. Бүгдийг нь хариулаагүй л дээ бас зарим нь хариулаагүй яагаад гэвэл аймар Q&A таарах асуултнууд бас байсан тийм энгийн ч юм уу. Энгийн Q&A таарах асуултнууд бас байсан. Тэрийг хариулвал энэ бичлэг арай л удаан болох гээд байна. За, баярлалаа. Үзсэнд баярлалаа. Like, share, subscribe, comment. Instagram дээр бид хоёрыг follow хийгээрэй. YouTube найзуудыг бас follow хийгээрэй. Таалагдсан байх гэж бодож байна. Йой, за ингэж нэг дуусгах нь. Bye bye. I take a shot and wine, wine, wine. I wine, wine. Hennessy shot and wine, wine, wine. I wine, wine. No need for rush, take time, time, time. Take time, time. I take a shot and.